Энэ бол эргэндээ тэрбээр багш мэрэгчлээ төрийн албанд 24 дахь жилдээ ажиллаж байна. Харин одоо яамд ажилдаг ам бүл гуруулаа амьдардаг бөгөөд нөхөр нь групт хүүн сургуулийн сурагч юм. Түүний сарын цалин энэ онд 466 мянган төгрөгөөр нэмэгдсэн. Ингэж нэмэгдээд 1 сая 512 мянга 24 төгрөг болсон юм. А сар бүрийн цалингаас нийгмийн даатгалын шимтгэлд 173822 төгрөг, хувь хүний орлогын албан татварт 117814 төгрөг суутгуулж, гар дээрээ 1 сая 220388 төгрөг авдаг. Харин үүнээсээ гар утасны зээлд 300 мянган төгрөг, цалингийн зээлд 400 мянган төгрөг, ипотекийн зээлд 250 мянган төгрөг төлдөг гэж тооцоход түүнд ердөө л 270,388 төгрөг үлдэж байгаа. Өөрөөр хэлбэл 3 ам бүлтэй энэ айл 270 мянган төгрөгөөр нэг сарын турш амьдрна гэсэн үг болж байна. Мөн тэрбээр өдөр бүр оройн 23 цаг хүртэл ажилладаг. Ингээд зогсохгүй ажлын ачаалал нь маш их учраас зарим тохиолдолд амралтын өдрөөрч ажиллах хэрэгцээ шаардлага үүсдэг байна. Иргэндээ төрийн албаны энэ мэд байдлаас залхаж, хувийн лангуутай болох тухайч бодох болсон тухайга бидэнд хэлсэн. Тэгвэл манай улсад 208,864 төрөө албан хаагч байна. Үүнээс төрийн улс төрийн албанд 4,165, захиргаанд 21,135, тусгайд 45,899, үйлчлэгээнд хамгийн олон буюу 137,665 албан хаагч ажилладаг. Оны өмнө эдгээр албан хаагчдын цалингийн хэмжээг нэмэх шийдвэр гарч, агуулгын хүрээнд сайн шийдвэр хэмээн иргэдээс оноо авч чадсан ч бодит байдалд зарим хүний цалин ердөө 20,000 төгрөгөөр л нэмэгдсэн юм. Харин хамгийн ихдээ 543,888 төгрөгөөр төрийн албан хаагчдын цалин нэмэгджээ. Төрийн албаны бүх шатны цалин адил хэмжээнд нэмэгдээгүй учраас тэдний амьдралын чанарт мэдэгдэхүй зөв өөрчлөлт гарах боломжгүй нь мэдээж юм. Мөн ажлын ачаалал их, амралт бага, цалин нь амьдралдаа хүрэлцдэггүй зэрэг шалтгаан нөхцлөөс үүдэн төрийн албанаас явах албан хаагчдын тоо нэмэгдсээр байна. Өөрөөр хэлбэл амьдралд нэмэртэй ажил хайж төрийн албан хаагчдын итгэл норж байна.